Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Шинэ оны босгон дээр цоо шинэхэн нэвтрүүлгээр уулзж байгаадаа би туйлын их баяртай байна. Нэг өдрийг тантай хамт нэвтрүүлэг маань эргэлж жирийн хэн нэгэнтэй, эрдэмтэн мэргэдтэй, хосгүй баянтай эсвэл хов хоосон гуйлгачтай хэнтэй ч хамаагүй хэн нэгний нэг өдрөөр хамтдаа аялах нэвтрүүлэг юм аа. Одоо бүгдээрээ оролцох хэн нэгнийг хайж олцгоё. За, яаж гоё ялсан уу? Яа. За, хөөе, хоёулаа өнөөдөр энэ нэвтрүүлгийнхаа зургийг аваад гяс эвлүүлэхгүй болвол за дарга чинь бүр боож өгч штэ. Энийг хийхгүй бол ажлаас хална гэсэн шүү. За, юу. За, одоо манай ажиллагч юм маань оролцох хүнээ хайж байна. Хөөе, тэнд нэг хоёр залуу шиг тэднээс ч асуу. Тэмцэж байна. Тэмцэж байна. Тэмцэж байна. Сайн байцгаана уу? Сайн сайн. За, телевизээс явж байгаа юм аа, Янжлал ТV гээд. Тэгээд нэг өдрийг тантай хамт гээд нэвтрүүлэг хийж байгаа. Та хоёр манай анхны оролцогчид зочин болох уу? Сайн хэлж мэдэхгүй байна. Үгүй. Үгүй. Аа, за. За, нууц биш бол та хоёр юуны төлөө ер нь тэмцэж байгаа вэ? За, нэг ийм юм болоод тах шиг байна. Маа найз хэлнэ. Та хэлээрэй. Урнаагийн хүүхдний талаар тэмцэж байна. Урнаа тэмцье. Тэмцье. Үгүй наад урнаа чи үхсэн юм шүү. Үхэл гээ бичсэн байж наад бичсэн бичсэн юм харж марж байгаа тэгээд надад зөв яриач тээ. Яагаар үхдэг юм? Үхсэн юм шүү. Яагаар урнаа үхдэг юм? Чи яагаад яг сайн мэдж байгаа надад нэгтж байгаа яагаад? Уран гурван юм шүү. Үгүй хэд урнаа юм уу ураа юм уу? Мэдэхгүй байна, дараагийн хүн рүү. За, тэнд нэг охин байх шиг тэр охиноос асууя. Сайн байна уу? Нэвтрүүлэгт орох уу? Хөө, ямар сүртэй юм. Сайн байна уу хаа? Энэ нөө нэвтрүүлэг болж байгаа, нэвтрүүлэг орохгүй уу? Орохгүй? Нэвтрүүлэг нь яг сэдэв нь. Тантай хамт нэг өдөр гээд. Бүтэн өдөр явж чадахгүй байна. Бүтэн өдөр явж чадахгүй юм уу? За. Баярлалаа хаа. За. За чи өөр газар руу явах юм болохгүй. Сайн байна уу эгч ээ? Сайн уу? Сайн байна уу? Юу, бид хоёр нөгөө нэг ёжлол телевизээс явж байгаа байхгүй юу? Тэгээд нэг өдрийг тантай хамт гээд нэвтрүүлэг хийж байгаа. Та энэ газрын худалдагч нь уу? Биш, худалдагч нь биш шүү дээ эгч. Аа, биш нэ. Оо, тэр хамаагүй шүү дээ эгч ээ. Та манай нэвтрүүлэгт орох уу? Нэвтрүүлэг юм уу? Тий. Орж болох юм уу? Болно шүү дээ эгч ээ. Оръё л дээ, тий. Тэг үү? Баярлалаа эгч ээ. Ямар гоё юм бэ? Баярлалаа. За яг л очих. За эрхэм хүндэт үзэгчид ээ бид хоёр нэг өдрийн амьдралыг тантай хамт нэвтрүүлгийн хүрээнд хүн амьтнаас асууж явсаараа байгаад энэхүү эгчийг нэвтрүүлэгтээ оролцуулахар боллоо. За тэгээд энэ эгчийнхээ нэг өдрийн амьдралаараа юу хийдэг талаар нь товчхон мэдээллийг хэдүүлээ хамтдаа авцгаая. Баярлалаа. Амьдрал гэдэг учир зүйтэй. Учир гэдэг учиг гэдэг үгнээс угшилтай. Юу эгч ээ та нэг жоо буруу ойлгоод байгаа шиг байна. Нөө өөрийнхөө нэг өдрийн амьдралаар одоо амьдралдаа яг юу хийдэг талаар нэг товчхон танилцуулаад өгч. Товчхон эгч ээ. За эгч нь жоохон сандраад байна. За. Амьдрал гэдэг учир зүйтэй. Учир зүй гэдэг бол учигтай зүй, тийм ээ? Одоо амьдрал таныг учигтай зүү мэт хатгана гэсэн ийм. Зүү гэдэг нь зүү утасны зүү. Хүй,. Өмнөхөө. Эгч чинь энд аймар чухал юм яриад штэ. За сонсч эгч за. Яриарай. За. Амьдрал гэдэг учир зүйтэй. Учир гэдэг. За болъё эгч. Би тэр нөгөө нэг аймар чухал ажилтай байсан байхгүй. Бүр таг мартчихаж. Тэгж байгаа гоё яриа авъя за юу. За баярлалаа. Хүй мэдөө. Амьдрал гэдэг чинь. Яа. Ингэсээр бүр өдөр өнгөрчлөө шүү дээ. Чи бид хоёрын нэвтрүүлэгт ордог хүн ч гэж олдохгүй юм байна. Үгүй ядч чад манай энэ хотын иргэд чинь ямар аймар стресстэй юм бэ те? Хоёулаа ер нь нэвтрүүлгийг хийж чадахгүй байсаар ажлаас халагдах юм шүү. Хоёулаа ер нь ингэж яхад миний яриад байсан ажлыг хийх юм уу? Нөө ачигч. Чи жолооч хийж би ачигч хийж чи. Аа? Болж байгаа шүү дээ. Уучлаарай. Энэ хангай хутга нь хааны бол мэдэхгүй. Мэдэхгүй. Хөөе. Жоохон мөнгө бага болж магадгүй. Гэхдээ хоёулаа 518 нь хаана идэм бол? Чи одоо мэдэхгүй гэдэг чинь ямар ядраатай юм бэ? Яваа л да. Тэгээ наадах аятайгаа хэлээч. Сүртэй би стресстэй. Энэ одоо өвлийн үг юм баг та тий. За тэгээд шүү дээ тий. Тэр машин нь болохоор хөш. Өвлийн үг. Энэ хоёулынх сүүлийн найдвар гэж болох юм шүү. Хоёулаа энэнээс очоод энэ өвөөгөөс чи асууч л та. Тэгээ зөвшөөрөх юм бол хоёулаа нэвтрүүлгээ хийчих. А зөвшөөрөхгүй бол ачигч хийчих. Асуу. Яа. Хөөе яха. Ха. Сайн байна уу? Энэ манай зураглаач би хөтлөгч байхгүй юу? Тэгээ бид хоёр нэг өдрийг тантай хамт гээд гоё нэвтрүүлэг хийж байгаа. Та манай нэвтрүүлэгт ороод өгч үү? Та нэвтрүүлэгт үү? Тий. За би худлаа хаа би чадахгүй байхаа. Тийм. Яхаа гуйж штэ. Үгүй ядах юм байхгүй. Танд бид хоёр ямар ч саад болохгүй. Та өөрийн хийдэг ажлыг хийч. Бид хоёр өөрсдөө хийдэг ажлыг хийч. Ингээл болоо гуйж тэдгүү. Би ч одоо чадахгүй. Би чи хийчмэх юм шүү дээ. Дэмий байхаа. Ахаа та чаднаа. Хэрвээ та манай энэ нэвтрүүлэгт орчих юм бол таныг шинэ жилээр зөндөө олон хүмүүс үзнэ. Тэгээ дараа жил таныг өвлийн өвгөнөөр зөндөө олон захиалга бас орж ирнэ. Та нэг ёсондоо од болно шүү дээ ахаа гуйж штэ. Уг нь тэгвэл ч гоё юм бол гоё юм байна л да тий. За баярлалаа өгшөө. За хэхэд арчих. За эрхэм хүндэт үзэгчид ээ бид хоёр яван явсаар нэгэн гайхалтай хүнийг олж уулзаад байна. Тэр хүн хэн бэ гэхээр тийм ээ мэдээж өвлийн өвгөн. <laughs> Сайн байна уу та? Сайн байна уу? За манай Ёжло телевизийн нэг өдрийг тантай хамт нэвтрүүлэгт орж байгаадаа сэтгэл чинь ямар байна? Догдолж байна уу? Аха би одоо <laughs> Тэгээд өвлийн өвгөний нэг өдрийн амьдрал ер нь хэрхэн яаж өнгөрдөг вэ? Тэр талаараа нэг товчхон танилцуулаач. Аа за сайн байна уу? Намайг өвлийн үг аав гэдэг ээ. Би одоо 22 настай. Тэгээд энэ манайд нэг удаа гээд нэвтрүүлэгт орж байгаад ман биш юу лээ? А тий танаад нэг удаа гээд нэвтрүүлэгт орж байгаад баярлалаа. Тэгээ би өнөөдөр За манай өвлийн үг аав маань жоохон сандраад ах шиг байна. За өвлийн үг аав бид хоёр яг одоо айлуудаар орж хүмүүст нь бэлэг өгж баярлуулах юм аа. Тэгээд нэг өдрийн өвлийн өвгөний амьдралыг та бүгддээ харуулах юм. Бидэнтэй цуг байгаарай. Ёжлол ТV. За гоё хэсэг шүү. Гоё. За одоо нөгөө айл руу ч оръё. Айл отгон гэлээ. Хангай отгон. Хангай? Хангай. Хангай отгон чи тэр биш үү? Хэддүгээр байр? 518. Оо би мэдэх юм биш үү? За яа. Ямар газар чамтай учирч ба? За шүү дээ. За. Мөн үү? Аль хаалга билээ? 17 17. Өө энэ 17 шүү дээ. За энэ аль мөн үү? За. За тамираасаа. За эрхэм хүндэт үзэгчид ээ бид нар баярлуулах эхний айл дээрээ хүрэлцэн ирсэн байна. Бүгдээрээ хамт орж энэ айлыг баярлуулцгаая. Бидэнтэй цуг байгаарай. Орох уу? Оръё. За. За тогшлаа шүү. За. Бичээрэй. Хүүе, өвлийн хүн байж штэ. Хайраа. За л ороо. За. За хамтдаа Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Цас мөсний орноос цан чаргаан хөлгөлсөөр цан хүүрэг татуулсаар үүлтэй тэнгэрийн дээгүүр үзүүртэй модны доогуур өвлийн өвгөн аав нь хүрэлцэн ирлээ. За. Юу олон юм хоцтой. Чи одоо тэнгэрийн дээгүүр модныхоо доогуур ирдэг үг нь үү? Зүгээр нөгөө. Өвлийн үг аав нь жаахан сандарч өглөө. Үгүй аав маав нь гээд дөрөвдөө ороод орой. За. За. Ой! Суу. За. Наа. Аа биш ээ. Нааш суу. За. Хоолонд эзнөө. Ямар сайн даал айлд өвгөн хийх вэ? Хүүхэд. Нөгөө миний бэлэг өгөх хүүхэд маань хаана байна? Өвгөн ааваасаа ирж бэлгээ аваарай. Манай бурхан хичээлээсээ ирээгүй байна. Ах нь чамайг арай эрт дуудчих. Аль өгшөө. Хоол өгвөл ганц маадар. За, энэ хоёр бацаан чинь юу лээ? Цасан өгтөөд аа? Үгүй ахаа юу? Энэ зураглаач би хөтлөгч нэвтрүүлэг хийж байгаа байхгүй. Тантай хамт нэг өдөр гээд тэг манай нэвтрүүлгийн оролцогч нь манай өвлийн үг ах маань ган тий. Чи нэвтрүүлэгт орно. Чи хөтлөнө. А тэр бацаан зураг авна. Ах нь тэгж жагаад яриа өгье зэ. Өө тэгэхээр ахаа танаас гоё яриа авна. Хөтлөгч. Сүндүш. За тий. Нөө. Би чи одоо танд сүүн түш гэж л орж ирлээ шүү дээ тий. Чи нэг олигтой хийж ш надад. Олигтой л яаж байгаа байх. А тийм ээ. Аа, ёстой гоё явсан. Өвгөнд хий. Өвгөнд хий. Чи өөрөө Би тэр бацаанд хий. Ой. Чи юу? Юу? Ахаа бид нар нөгөө их чухал ажилдаа явж байгаа байхгүй юу? Тийм болохоор ууж болохгүй. Танд л харин хийгээд өгөх үү? Гуйж. За тэгвэл ганцаараа ууя. Баярлалаа ахаа. Тэгээ тийм. За. Өө тэр арай миний үр ороод ирлээ. Тэр миний бурхан ороод ирлээ. Ой миний аав нь чамд зориулаад хойд туйлаас өвлийн аавыг нь гуйдагаад аваад ирлээ. Аава чи юу аваад ирсэн юм бэ? Энэ чи өвлийн өвөө биш вэ? За. Өвлийн өвгөн аав нь мөн байлгүй яах вэ дээ миний хөө. Биш. Мөн. Биш. Мөн. Биш. Биш биш. Биш юм бэ? Мөн ч гэсэн биш болж тий. Чи муу юм бол батал. Баталж. За. За. Цас мөсний орноос цан хүүрэг татуулсаар. Ёо. Шал уулгатай. Энийг дуулуул. Цалин мөнгөн тэнгэртээ цасан уугаз наадуулсан. Шал тэрийг юм аа. Энийг бүжиглүүл. Бүжиглэ. Ой. Чи бүжигл. Ах нь болохгүй, ах нь хөтлөгч. Ёо! Шал тэрийг юм аа. Би ерөөсөө явлаа. Ахын дүү бэлгээ. Мэгөө бэлгээ. Тэгээ бэлэгтээсэн бол эртгээ илжихгүй яасан. За үзэгчдээ торгон мөч ирлээ. Хүүхэд өвлийн өвгөн ааваас бэлэг аваад ямар сэтгэлтэй байна? Юу? За манайхаан явах уу? Ой! Суу. За суу суу. Одоо. Оо. За. Надаа нэг хийчих юм уу? Дасаад гараа. Энэ шивээ шиг ах нь 1980 онд цэрэгт байхдаа жаахан цочоод би энэ шивээсийг хийлгэж байлаа. Тийм ээ. Яа. Юу гэж? Жаг та гэнэ. Юу гэж? Жагааг ша. жа. Хан залуудаа. 1982 онд энэ цэргийн сувилагч бүсгүй Дурлаа. За юу. За юу. Хийлгсэн энэ хоёрыг. За юу. За. Дэндүү их хайраа өсөгсөн Дэлхийд оворхон миний түшиг ах минь ээ. Яа, ёстой гоё. За ах аа, хоёр дүү нь одоо явахгүй бол арын ажил бүр хэцүү лээ. Цаг маг тэлээч гэсэн. Мэ одоо хаанаад явахгүй. Гой уугаа уугаа уугаа. Үгүй ах аа. Гвай миний хөө нөгөө нэг ор хайл ах ор хайл аягүй их байгаа. Тэгээ ажил ихтэй. Тэгээ нөгөө нэг танаас нэг юм асуух гээд та нөгөө нэг түр энэ өнөөдрийн ирсэн төлбөрийг өгч өгдөг. Чүм бацан маань ой. Чүм үү тэнгэрийн дээгүүр нисч ирээ. Модны доогуур ирж юу авах гээд байгаа надаас? Аа? Ах нөгөө нэг ажил хийсэн төлбөрөө авъя, бид өгөхгүй бол мөнгө мундаг. Моо. Йоо, саяны одоо ямар аймар ах вэ те. Баахан тэглүүлдэг шүү дээ. Харин тийм ээ. Одоо дараагийн орох айл чинь бас ийм биш үстэй. Гайгүй л үү. Одоо дараагийн орох айл чинь ер нь хаана юм? Тэгэхээр энэ хойд талын байрнуудын л нэг байх даа. Хөш. Өглөө хэн бэ? Хань нэг ажил байна. Ямар ажил? Чи гялс манайхаар ороод манай эхнэр хүүхдэд бэлэг өгчөөч. Хань бэлэг мэлгийн бэлдээд явц бэлэн болоо. Аа ах аа. Яг энэ манай дараагийн айл хүлээгдээд байгаа байхгүй орохгүй бол болохгүй уучлаарай амжихгүй юм байна. Хөш. Чи энэ айлаас хэдийг авч байгаа? Ах нь чамд хоёр нуглаад өгч. Асуудалгүй шүү дээ. Тэгэл та ах. Орё. Асуудалгүй шүү дээ. Тийм асуудалгүй шүү дээ. За юу. Аа ах аа. Энэ манай зураглаач хөтлөгч хоёр нөгөө нэг миний нэвтрүүлгийг хийж байгаа юм аа. Тэгээ энэ хоёрыг дагуулаа явчих болох байгаа. Тийч чи тэгээд ямар асуудал байна аа? За гялс юу. Хөө за байж байгаа хаа тэгвэл. За босоод рекэд арч. Зогсож байгаарай. Явсан. За. За эрхэм мөндөд үзэгчид ээ. Бид хоёр дөнгөж сая атман айлгаасаа гараад ирлээ. Үгүй биш ээ. Саяны айлаасаа гараад ирлээ. Тэгээ одоо бүгдээрээ хамтдаа явж дараагийнхаа айлыг баярлуулцгаая. Хүний амьдралд юу хамгийн чухал вэ? Мэдээж гэр бүл. Энэ ах бид нарт хамгийн хайртай дотныхоо хүнийг баярлуулахаар манай өвлийн өвгөнд сая хандлаа. Одоо бүгдээрээ хамт явж баярлуулцгаая. За явах аа. За. Энэ юм баха. Энэ штэ. Танаас овоо зайтай юм а тий. Гайгүй уус тий. За. Оо за байж байгаа хаа. За камер асаач. За сайн байцгаана уу үзэгчид ээ манай Ёжлол ТV маань дараагийн айлаа баярлуулахаар хүрэлцэн ирсэн байна. Одоо бүгдээрээ хамтдаа орж энэ айлыг баярлуулцгаая. За орхоо. За орхоо хаа. Ахан дүү. Нэвдэхгүй нү? Аа? Үзүүртэй юм байна уу? Яг ч Аа түлхүүр байхгүй ахан түлхүүр хаячихсан. Энэ юм байна уу? Энэ биш. Түлхүүр хаячихсан. Оо энэ бол энэ бол. За энийг өмсч. Юу яха? Энэ яг танай гэр муу юм уу? Юу ахан мөн штэ. Ахан зүгээр энийг өмсөж онгойлгохоор кайфтай идэх байхгүй. Онгоц за оръё. Ороод за орё. Өө хүн байхгүйсэн баха. Хүн байхгүй. За. Тэрээс нэг гялцуулнаа. За юу. Юу? Нааш. Нааш ахан дүү. Яг ч аха. Хүрээ тэрээчтэй. Чи наашраач тий. За. За энэ гавь. Юу яг ч аха. Аа нэг хэдэн мөнгө аяга авч байгаа юм гэсэн чи. Өө аха. Энэ мөнгө хариудаар яг ч. За тогс юм аа тогс. Манай найз найр хийх гээд энэ гуйгаад байгаа юм заяа. Хүү харж байгаа юу? Нэг хүүхэдтэй хүүхэн ирнэ шүү заяа. Наа цонхоор харж. Хөш. Чи арай. Юу гэстэй. Залын нэг ингэртэй. Үгүй аа. Та яах гээд байгаа юм бэ? Чи ажил хийж байгаа байгаа үстэй. Аа. Би мөнгө чи өгч байгаа байгаа үстэй. Тэгээ энийг хийгээд хийж. За за. Ямар хайшаа олон юм асуудал юм бэ та нар чинь. За би энэ чинь дахиад нэг юм авд. Хөш. Наа чи хулгайч юм шүү. Харин тийм шүү. Хоёул наадах чи цагдаад бариад өгч ил дөө. Тэгэхгүй бол хоёулаа хулгай хам хэрэгтэн боллоо шүү дээ. Харин тийм. Чи ороод боогод унагаач. Би үлэх юм хайгаад заа юу. За. За амжилт хүсье. За. За камераас ч. За эрхэм хүндэт үзэгчид ээ бид нарыг хүүхдээ баярлуулах нэрийдлээр орон байрны хулгайн хам хэрэгтэн болгох гэж байсан хулгайчийг үйлдэл дээр нь барих гэж байна. Бидэнтэй зүг байгаарай. Ёжлол ТV. Ой, хүлэх юм аа тэрээрээ. Аа за ойлголоо. Наадахаа барьж байгаарай. За рек дарчих. За эрхэм хүндэт үзэгчид ээ бид нар дөнгөж сая орон байрны хулгайчийг газар дээр, үйлдэл дээр нь амжилттай барьж авч чадлаа. <laughs> Хөөе, чи бид нарыг хуурч чадна гэж бодож байна уу аа? Үгүй л дээ. Хөөе, чи бид хоёрыг бас өөрийнхөө хулгай хам хэрэгтэн болгох санаатай юу? Үгүй ээ, одоо чамайг цагдаад барьж өгнө заа. Тий, хогч чинь. Чог. Гой. Үгүй энэ юу хүмүүс вэ? Сайн байна уу та? Та энэ байрны эзэн үү? Тийм байна. Аа, ашгүй дээ. Би сая яг танай гэрийг ухаж ирсэн хулгайчийг газар дээр нь үйлдэл дээр нь барьж авч чадлаа. Юу хулгайч? Энэ байна. Үгүй ханиа. Үгүй чи юу хийгээд байгаа юм бэ? Юу хань? Е! Е. Одоо яах вэ? Зугтаа! За зугтаа! Зугтаарай! Зурагтаачаа гүйгээрэй! Саяны ах уг нь яг хулгайч л байсан биз дээ. Би яаж мэдтий? Чи ер нь тэр орж байхдаа тэр хана ман дээрх зургийг харж байхад яад юм? Чамаас болж байгаа шүү. Яахаараа надаас болдیں۔ Аа? Тэр ах чи өөрөө шууд энгэр лүү iPad дээр хийгээд хүн сандаргаадсан юм чи би яах юм? Тэглээ чи түрүүлж боож унагаагаад би хүлэн мүлэн гэж тэнэгтээсэн биз дээ. Цас би бас ер нь яаж мэдтий? Учир зүггүй цүнх авчираад баах юм энийг хийгээд хар чи би бас сандардаг байгаа зү дээ. За одоо тэр яах вэ? Бүх юм өнгөрсөн. Гэс дараагийнхаа айл руу идэх үү? За. За зураглаач. За явсан уу? Энийгээрээ. За их хүмүүдэд үзэгчид ээ. Өвөө дээр саяныхаа айл руу ороод маш амжилттай баярлуулад бэлгээ өгчөөд гараад ирлээ. Тийм үү? Тийм ээ. <laughs> За одоо бүгдээрээ хамтдаа дараагийнхаа айл руу явцгаая. За. Өмнө нь бүтэлгүй юм а лифт нь зогссон биш үү? Яаж ч хамгийн дээд талын давхар. За одоо энэ айл нэг аятайхан айл гэж тий. Харин тийм ээ. Бүр яг шантарлаа. За юунд нь шантарт юм тий? Энэ айлыг аятайхан болгочвол тэгэл болж штэ. Одоо гой цоглог. За. За. Нэг дарж байгаа. Яасан. За. За эрхэм хүндэт үзэгчид ээ бид хоёр явсараа байгаад дараагийн айл дээрээ хүрэлцэн ирлээ. Одоо бүгдээрээ хамтдаа орж энэ айлыг баярлуулцгаая. За оръё. За. Тэгшгүй. За. Онгорхой шүү дээ. Чамд зориулал онгойлгосон билүү. За орж. Чи бүр арай хэтэрч байгаа юм шүү. Одоо бүр гэр орондоо авчирсан. Яаж намайг дээрлэх гээд байгаа? Яасан на улаан үстэй хүүхэн чинь тийм гоё байгаа юм уу? Оюука, чиний наа хар чинь бүр хэрээс хэтэрч шүү. Чи энэ байдлаараа бүр удахгүй мөнх цэцгээ хараад шар хад руу явах юм байна л да. Хөө яасан? Тэгээ тэр улаан үстэйг үлдэх нь үү? Чи тэгж ярих юм бол мөнх цэцэгтэй байхдаа ягаан үстэйтэй явдаг байсан юм билээ шүү дээ. Би чамайг мэднэ өө. Оо, өвлийн хүн. Сайн байна уу та? Сайн байна. Сайн байна уу? А юу, та хоёр юу билээ? Аа бид хоёр нөгөө зураглаач хөтлөгч тэг өвлийн өвгөний нэвтрүүлэг хийж байгаа юм тий. Аа, тийм үү, нэвтрүүлэг те. Нэвтрүүлэг хийж ийн гэж шүү арай. Аятайхан байхаарай. Хөө за. Ашгүй дээ. Нэвтрүүлэг юм байна тий. Тий. Одоо би ингэ шууд гарах уу зурагтаар тий? тэгэж тэгч зурагтаар гарна. Хөө за. Энэ манай нөхөр ахгүй. Тэг энэ сүүлийн за ард түмээ сайн сонсож байгаарай. За анх баяраа. Чи ичихгүй бол би ичихгүй заяа. Сүүлийн нэг жил тэр улаан үстэй хүүхэнтэй явж байгаа байхгүй. Одоо бүр гэртээ авчирсан хараа. Наа бүр улаан цагаанд оромжилж байгаа байхгүй. Харж байгаа үстэй та хоёр. Аа? Хаа чи юу яриа? Юу балаараа юу яриад байгаа юм? Хөө за муу. Мангар бацаа ээ? Яасан хэдийг авсан? Аа? Чи хамсаат юм бэ те? Оо эгч та тайвшир юу чи юм харддаг юм уу? Эгч байна шүү дээ улаан үстэй эмэгтэй. Бай би харчлаа тэнд байна. Чи хараач. Аа тийм ээ. Сонсож байна уу? Та хоёр одоо юу гэдэг юм бэ? Та хоёр бас галзуу юм уу? Аа, та хоёр манай эхнэрийн захиалгын хүмүүс байна те? Та хоёр галзуу. Юу? Юу байхгүй. Андуурсан байж штэ. Тийм байгаа штэ. Ха тий буруу харчиж хүн байхгүй нэг чи. Байхгүй. Түрүүхэн байснаа. Гараа авчихсан уу сайн? Энд улаан үстэй эмэгтэй байхгүй. Байна гэдэг. Байхгүй. Байна. Би хараад байна. Байхгүй. Би тэгээ юу хараад байгаа юм бэ? Чи хийм. Байна гэдэг. Байхгүй. Байна. Байхгүй. Би хараад байна. Хаана вэ? Та хоёр ч одоо ямар хэцүү талтай хоёр ах эгч хоёр вэ? Ямар хэцүү амьдралтай юм бэ? Бид хоёр зүгээр бэлгээ өгч гараа явж л даа тэгэхгүй ямар ядаргаатай юм. Тэгээ өгөөч тээ. Бэлэг нь өгөө, бэлэг нь өгөө. За ингээд өвгөн аав нь цас мөсний орол. За түн өгөөч штэ. Тайвширчлаа арай. Тэгсэн үү? Яасан гоё бэлэг авсан. Нэр битгий намайг ингэж хий хардчих л да. Байхгүй гоцтын. Байхгүй. Улаан үстэй эмэгтэй байхгүй шүү. Уучлаарай ах эгч хоёроо. Нөгөө улаан үстэй ажиад бэлгийг өгөх үү яах вэ? Тэ. Юу хуцаад байгаа юм чи? Ядаж лифт нь ажилт юм да тий. 803 8. Тэр л штэ 803. За одоо орох уу? Одоо оръё доо. Юу? Хаал нүгэр онгойлгосон. Тот дүрс оръё. Орох уу? Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Цас мөсний орноос за өвлийн өвгөн аав нь хүрэлцэн ирлээ. Юу? За өөрөө хаагдсан уу? Тэглээ штэ. Амар. Юу байна уу? Мэдэхгүй аа. Хоёулаа буруу айлд ороод ирсэн биш үү? Мэдэхгүй. Яг мөн л ах шиг байсан да. За өвгөн аав нь ингээд явъя да. Орох газар олон очих айл зөндөө байна. Юу? Чи газар мазраа сайн харсан юм уу? Буруу газар хүрээд ирсэн юм биш үү дээ? Бүх юм чамаас л болж байгаа байхгүй юу? Монгол новшин. Ой. Тэнд нэг цол байна. Хоёулаа очиж үзэх үү? За. Юу? Ой. Энэ хад эхний дор юу байгаа юм бол? Мэдэхгүй. Чи сөхөөд үзчихээч. Чи өөрөө сөхөөд үзэхгүй юу? Би сөхөхгүй. За. Чи өөрөө сөх. Камер бичиж байгаа сте. Чи штэ. Саяны үгний гоё дараагийн үгнүүд дуудах. За тэгээ. Йоо. Өнөөдөр чи одоо яачихсан өдөр вэ? Аа? Чи одоо дандаа юм болохгүй бүтэхгүй айлууд руу ордог юм уу аашийн? Уг нь гайгүй байд юм аа. Өнөөдөр одоо яатсан ч өдөр юм. Тадж байхад би нэг ч айлаас цалингаа авч чадсангүй шүү дээ. Ямар ч айлуудаар орчих доо. Ялгаа байхгүй. Бид хоёр ч гэсэн нэг ч ашигтай дүрс авсангүй. Одоо ч тэр нэвтрүүлэг энэ тэр бүр худлаа болсон байх оо. Бид хоёр бүр батаараа халагдчихсан. За наад чинь бол тэгэл миний л буруу бол дөө. Намайг уучлаарай за. За зүгээр юм. Чиний буруу гэж юу байд юм? Хоёулаа л зүгээр юм азгүй л байхгүй юу? Гэхдээ хэдүүлээ бас нэг өдрийг гоё хөгжилтэй, дурсамжтай гоё л өнгөрөөлөө шүү дээ. Тийм биз дээ. Нэмэт. Үгүй Андаа. Үгүй Андаа гэснээс чи ихтер чи албан ёсоор ерөөсөө танилцаагүй биш үү? Үу нээрээ тийм байж тээ. Танилцъя л да. Намайг Санжи гэдэг. Намайг Мөнжи гэдэг. Чамтай бас танилцъя. Санжи. Тулгай гэдэг юм уу манай зураглаачийг. Аа за. Сони юм а танилцаагүй явж яах юм? Айл өдөржингөө очоод танилцахгүй юугаа хийж исэн бол тий? Харин тийм ээ. Сони юм аа. Өвлийн өвөө. Танаас нэг юм гуйчих уу? Хаха. Та надтай цуг нэг айл руу ороод өгч өгөх үү? Хаха. Би харин тэр айл руу орохгүй бол болохгүй болчхоод мөнгийг авцээ. Манай өвлийн өвгөн харин бүх айлынхаа мөнгийг аваад утсаа салгаад алга болчлоо. Та надад нэг туслаач өгөх үү? Юу туслаач гэж юу? Өө юу бололгүй байд юм бэ? Чадна штэ. Болно. Би чи мэргэжлийн өвлийн өвгөн бохгүй. Би чадна за юу. Тийм үү? Ашгүй дээ. За хөөе чи надтай зүг явах уу? Юунд нь асуудаг явна штэ. За. Тэр айл нь хааны? Ямар гоё юм бэ? За рэкэд арч. Явсан уу? За эрхэм хүндэт үзэгчид ээ. Бид хоёр явсараа байгаад хамгийн сүүлийн айл руугаа одоо орох гэж байна. Бидэнтэй заавал цуг байгаарай. Ёжлол ТV. Болцоо. Бичээд гар. Хой! Хүлээч хамт хой! Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өвлийн өвгөн аав нь цас мөсний орноос цан хүүргээн татуулсаар цасан охиноо дагуулад үүлтэй тэнгэрийн доогуур үзүүртэй модны дээгүүр цалин цагаан морион хөлөглөөд хүрэлцэн ирлээ. Ингээд өвгөн аав нь охиныгоо энэ жил хамгийн ухаантай байсан болохоор шагнаж байгаа шүү. За юу? За бэлгээ аваарай миний охин. Өвөө та энэ өвлийн өвгөн мөн үү? Оо, чи өвлийн өвгөн аав нь биш дээ. Өвөөгийнхөө жижиг хувилбарыг аваад хүрээд ирсэн байх шүү дээ. Өвлийн өвгөн аав аа та үнэхээр бүх хүслийг биелүүлдэг юм уу? Үгүй тэгэлгүй яах вэ миний охин? Гэхдээ хамгийн их хичээсэн бас мундаг байж чадсанд нь шүү. Би тэгвэл сайн хичээнэ. Та харин миний хүслийг заавал биелүүлж өгөөрэй. Тэгнэ миний охин. Өвгөн аав нь биш дээ. Өөрийнхөө хүсэл биелүүлдэг шидэт найзыг үлдээнэ. Өвөөдөө утсаа өгч. Одоо энийг хар даа миний охин. Ингээд миний охин бүх хүслээ бичээд хуримтлалаа үүсгээд ээж аавдаа хадгалуулаарай. Би чамайг хэр сайн хичээж байгааг чинь харж байгаа шүү заа юу? За. Мандал хуримтлал чиний хүслийг биелүүлэхэд тус болно миний охин. Харин хичээхгүй бол өвгөн аав нь дахиж ирэхгүй байж магадгүй шүү. Ойлголоо өвөө баярлалаа. Үе манайхаа 12 болж шүү. Онгоц солигдлоо. Өө тийм ээ шүү дээ. За ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ. Нэг өдрийг тантай хамт нэвтрүүлэг маань өвлийн өвөөгийнхөө хамтаар улиран одож буй 2024 оноо үдэж айлчлан ирж буй 2025 оноо үзэгч та бүхнийхээ хамтаар угтаж авлаа. Та бүгддээ эрүүл энх, аз жаргал, хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Бидний бэлтгэсэн нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүгддээ маш их баярлалаа. Шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Би. Гэтэл би ганцаараа халдваргүй. Стац олноос.